та бүхэнтэйгээр энэ тавтай морил дараагийн хацчтай ярилцах бэлэн болсон байна. За тэгэхээр Монголын цахилгаан барааны хамгийн том мэлтлхүүр болох PCMOL өнөөдөр маргааш 2 Мишель Экспо дээр нэгэн ивэнтийг зохион байгуулж байгаа. Тэгэд энэ талаар мэдээлэл хүргэхээр өнөөдөр PCMOL-ийн хамт олон нэгдүүдэд орсон байна. Та бүхэнд зочтой танилцуулъя. За PCMOL ихтлхүүрийн маркетинг борлуулалтын албаны дарга Нами Эрдэн Монгол сервис центрийн ахлах инженер Үнэн Баяр Brand manager Уртнасан. Өглөөний мэндэд болсон. За, өглөөний мэндэрэг. За, PCMOL-т бол хизээд хамтарч ажиллах юм ихээр таатай байдаг. Яг миний өөрийн хөтлөө явуулдаг. Бас UBS Music-ийн ерөнхий ивент тэгчээр ажилладаг. UBS League-тэй бол маш олон жилийн хамтын ажиллагаатай байгаа. Тэгээд олон гоё одоо surprise-уудыг одоо саргалган барьж идэг. Энэ 7 өдрийн үед тэр цума өнөөдөр маргааш хоёр Мишель Экспо дэрх гоё өдрлөгийг зохион байгуулж байгаа юм байна. Энэ талаар яриагаа эхлүүлээ. За, бид жил болгон ерөн бол зохион байгуулдаг. А одоо зөөрийн компьютерийн нүү одоо оншлогоо цэсэр үйлчлэгийг өнөөдөр маргааш яг Мишель Экспогийн салбар дээр хэрэгжүүлж байгаа. За энэ жилийн хувьд айгүй онцлогтой байгаад байна. За юугаар онцлог вэ гэхэлэр тухайн одоо зөөрийн компьютер авчраад те яг нөгөө мэрэгжлийн инженерээр нүү оншлогоо илгүүлээд цэсэр үйлчлэгийг авахаас гадна одоо мадгүй одоо танд ч юм уу те борлуулахыг хүссэн ч юм уу тий зөөрийн компьютер хэнийг нь зархахыг хүсэх юм бол та компьютер авчраад шууд борлуулах боломжтой аа мөн дээрээс нь та шууд шинэ компьютер авах боломжгүй байгаа ч юм уу тий за хүний хэрэгжилсэн компьютерыг авах сонирхолтой байгаа ч юм уу тиймэрхүү тохиолдолд бас ирээд шууд худалдаа авалт хийх бүрэн боломжтой аа хэрэгжилсэн компьютерүүдэл гэсэн үг тий 16-7-оор нөхсөж тий тэрс ма одоо нэг халах ангийнхан чинь бас шууд шинэ компьютер авахгүйгээр ингээ хэрэгжилсэн компьютерүүдийг ингээ худалдаа авдаг шүү дээ яг одоо нэг эрдэмтдийн үеийн дэл юм уу тий тэгэхээр очиод тэрийгээ шууд худалдан борлуулах боломжтой тий одоо чинь 10 жилийнхэн ч үгүй юм уу тий магадгүй мэрэгчлээ сонгоод дараа жил ортлоо нэг төр барих ч үгүй юм уу тий хэцээндээ тааруулаад өөртөө сонгох боломжтой болчиход. Нөө борлуулах чага болон худалдаа авах чага хоёр хүнийг газраа уулзнаа л гэсэн үг юм байна лээ. Тэгээд хажууд нь мэрэгчлэг үнээс бас зөвлөгөө заавар авчихсан байх шүү дээ. Тэгэхээр нэг фейсбүүкээр худалдаа авалт хийгээд авахгүй гарч. За, сервис центрийн ерхий инженер ирсэн байна. За, компьютертэй гарддаг одоо маш олон засвар үйлчлэгээнүүдийг одоо та бидэрт тэнд шууд зөвлөгөө оруулахаа бүх юм ин өх юм байна. Тэгээд бүр засах юм байна тий. Үн төлбөргүйгээр. Энэ тал дээр. Бид хэдийн ийм жил болгонд явагдгийн хүмүүс ирээд нэгдүгээр их зөвлөгөө их авдгийн хоёрдугаар нь яг компьютерийн гарч байгаа фикс алдаануудыг асуу. А бид нэр яг тэн дээр бол өөртөө багж тон төхөрөмжөө аваад очсон. Ой зүр оншлогоо болон жижиг засруудыг шууд хийх боломжтой. Тийм а мэдээж хүн хэцүү биш. Ой зүрийн тийм хөнгөн оншлогоо авах засвар хийх програм оншлох ч гэдэг юм уу тэцэг асуудал гэж байгаа. Яг нэгжлийн инженерүүд баг. Зөвхөн одоо оншлогоо засвар бас гадна бас борлуулалт явагдаж байгаа юм билээ шинэ компьютер дээр энэ тал дээр. За манай компани болохоор ерөөдөө одоо зөөрийн компьютерийн чиглэлтгүй бүх суурин дилегц гэх мэт ерөөдөө IT барааны бол IT гэр ахуй цахилгаан бараа гэдэг бүх төрлийн ерөөдөө өргөн сонголттойгоор худалдаалагдчихж байгаа. За тэгээ энэ дундаа гэх юм бол хамгийн том рийн талах Dell-ийн диск бид бүхэн 2008 оноос хойш одоо бараг 15 жил болж байгаа. Альбисн дистрибьютороор ажиллаж эхлээд. За тэгээ Dell Brands гэх юм бол одоо нөө хүн яг өөрөө хэрэгтэндээ тохируулан сонголтоо их боломжтой гэх юм уу? Тэгээ энгийн хэрэглэн өдөр тутмдаа хэрэглэж байгаа тохиолдолд та эспрон цагаваруудыг авч болно. Эсвэл хэрвээ нөө яг одоо офисдо хэрэглэж байгаа бизнес хэрэглэндээ авч өгнө гэх юм бол латууд гэх мэтлэн. А мөн бас нөө e-sport сонирхогчд манаас байгаа шүү дээ. Тэгээ бид нартай зориулаад бид нэр gaming G15 Alienware зэрэг ерөөдөө модулуудыг санал болгодог. Тийм ээ. Ерөөдөө бүх төрлийн HP Acer, TVQ зэрэг ерөнхийдөө бүх төрлийн брэндүүд манад байдаг. Ер нь аль дэлхийн топ гэсэн брэндүүдийн одоо бүхий л цахилгаан барууд бол яхаар компьютер байгаа. Apple, Acer, HP гэж бүгд байгаа да. Одоо бид чинь яг Dell-с хэр англивчд gaming гэдэг одоо аюу том сэдв тий. Том тэндээ дагуулад Alienware гэдэг айхтаа том брэндүүд тусдын хөгжүүлж өгдөг. Дотоод дахиад G15 гэдэг дахиад тусдын хөгжүүлж өгдөг. За магадгүй precision ч гэдэг юм уу Dell чинь гэдэг олон бүх хэрэгтэл хүрхийн төлөө олон завар гаргаж байгаа. Precision гэдэг арай зүгээр зургийн хүмүүс байгаа шүү дээ. AutoCAD юм уу ихлийн студи маягийн одоо студи ажилладаг гэсэн үг байхгүй юу? Тэр нь юм дахиад нэг тустай мэрэгжлийн компьютер үзүүлэлт нь өөр болчихно. SSD graphic card гэдэг юм уу тэр нэрээр өөрлөлдөг. Одоо Inspiron гэх юм л арай энгийн хэрэглэн дээ. Төлхөө оруулсан. За LED төч гэдэг юм уу бизнес загварын
байгууллагууд чиглэсэн чи тийм тийм бүрийг дотоод задлаа явчихсан. Худалдаа авах удаа яг мэрэгжлийн нөө инженерүүд болон борлуулалтын менежерүүд маш гоё дэлгэрэнгүй мэдээлэлүүдийг өгдөг юм билээ. Тэрнээс гадна худалдаа авах бас төлбөрийн уян хатан нөхцөлтэй. Ер нь бол бусад цахилгаан барааны яг ижил төрлийн одоо дэлгүүрүүдийн хажууд төлбөр тал дээр бүр нэлийн уян хатан байдаг. Энэ удаагийн одоо яг ивент дээр бас төлбөр дээр ямар уян хатан байдлаа байгаа вэ? За одоо яг өнөөдөр болж байгаа өнөөдөр бол маргааш болж байгаа ивентийн дундур бол шууд шуурхаал лизингээр зөврийн хүссэн зөврийн компьютероор шууд лизингээр авах боломжийг олгож байгаа. За энэ болохоор 10 сая төгрөг хүртэлх одоо бүх төрлийн одоо цахилгаан бараа, IT бараа гар утсч гэдэг юм дээр бүх төрлийн бараа бүтээгдэхүүнүүдийг шууд урьдчилгаа тех төгрөгөөр авах бүрэн боломжийг олгож байгаа. За тэгээд хугацааны хувьд хэм бол 3-аас 36 сарын хугацаатай авах боломжтой байгаа. Ер нь одоо лизингээр утас авахд ямар бичиг баримт бүрдүүлэгчтэй юм бэ? За тэгэх нь нөл бичиг баримт бүрдүүлэх болцсон гэж болцсон юм билий. Одоо яг өөрөө Монголь чи ийм Монголь байдаг болсон өөртөө очиход болох. Тэгээд нөгөө нэг үр орлогын хайрцаг зүүч гэдэг юм уу те одоо муу зэлийн түүхгүй ч гэдэг юм уу тийм байхад тэгээд орлогоо нотолч удаачлах юм бол ер нь олгойг орчсон билгүй. Уучсан билгүй бичиг цаас юм дийс багц болдгоо чи тэр багнаас юм дийс одоо тэр баг байхгүйсэн зүгөө очиод ийм Монголь авчдаг болсон юм. Бас нэг дэлгэцтэй асуудаг асуултууд нөгөө өөр дэлгүүр дээр ч юм уу өөр банкн дээр ч юм уу зээлтэй. Гэтэл түүний хажуугаар давхар одоо танил бүрээс зээл авах боломжтой. Боломжтой шүү. Гол нь үүнийг үр орлогын харьцаа тэнцүү гэдэг нь өөрөө тэргээлээд байгаа. Тий өөрөө тэр хүн нөгөө олж байгаа орлогоносоо одоо бас нэг банкныхан ч юм тэнцүү өдр гэж хэлдэг юм байлээ. Тий тэгэхээр нөгөө нэг яг тэр нь одоо үүсгэж байх юм болвол ямар ч судалгүйгээр зээл авах боломжтой гэсэн үг байна. За мишэлтер бол яг ийм их ивентүүд болж байгаа юм байна. Ер нь яг PCM бол ихтлгүүрийн бүх салбар дээр одоо back to school хямдрал урамшуул явуулчихсан байна. Одоо хичээлийн шинэ жиллийг тохиолдуулад би тэгэд зөөрөн компьютер авсан хүмүүстээ Galaxy A04e загварын гар утсыг бэлэг болгож өгч байгаа. 1-р сонголт нь. 2-р сонголт нь болохоор Epson-ы принтерийг болохоор 50% өнгөлөг авах боломжийг олгож байгаа. За 3-р сонголт нь болохоор бэлэг авахгүй гэх юм бол та шууд 300 сая төгрөг асуулаад лаптопоо хямдруулаад авах бас боломжийг бас олгож байгаа. Бүрийг бодит хямдрал юм байна. Тий. Одоо тэгэхээр нүгүнээ дөнгөж оюутан болоод орж ирж байгаа. Тэгээ орон нутгаас орж ирж байгаа оюутнууд маань аль альнийг авах хэрэгцээ байгаад байдаг. Гэтэл яг аль альнийг авах бол зардлаа өндөр болох гээд байдаг. Дээрээс нь хичээлийн төлбөр гэж асуудал байдаг. Тэгээд энэ бүгдийг цогцоорн шийдхийн тулд тайлбарлах гар утсын бэлгэнд нь үгүй. Тэгээд принтер авах бол 50% өнгөлөөд үгүй. Тэгээд бүр авах гэж байгаа бол лизингээр одоо авах бас боломжийг олгож гэдэг юм ингээд аль аль талаас нь хэрэглэгчээ гэсэн одоо сэтгэлийг болов айгу гаргаж ин тактускулыг айгу өргөн өрөөтэйгээр бас хийж байгаа. Аха. За Мишель Экспотер болж байгаа одоо өнөөдөр маргааш өдөрлөг хідээс хідэн цагийн хооронд бэ. За тэгээд магадгүй засвар үйлчлэгийг авахд ямар нэгэн цаг авч байгаа юм. Эсвэл шууд яваад очиход компьютер зөөр дээр 11 сараа 6 хүртэл. Тийм. 18 цагийн хооронд. Одоо цагийн дараа эхлэх юм шүү дээ. Тийм цагийн дараа эхэлчих. Тэгээд яг тодорхой цаг зориулаад хүмүүс чинь цаг зав нь хэцүү болчихдээ шүү дээ. Яг хүмүүсээ бэлтгэл үзэлт хийж байгаа. Тэг боломжоор тэр өдөр чинь 2 өдрийн турш. Хичнээн инженерүүд ажиллаж байгаа вэ? 3 инженер байна. Өнөөдөрс их нэг дугаарыг хязгаарлалт эхэлж байгаа юм би лээ. Тэр сондгоо. Тэгэхээр бас яг тэр хаан уул зүг рүү хөвчрөл хайрцангуй гайгүй байх болов гэж бодож байна. Бас нөгөө талаа бодохоор өнөөдөр гарч чадахгүй бол чинь магаш гэдэг бас өдөр болчихгүй. Тийм тийм. Тэгэхээр яг энэ заавал 2 өдөр заавал явсан гэж за ивентэд одоо амжиж ирч чадахгүй байлаа гэхэд ер нь бол PCM бол засвар үйлчлэгийг ер нь яаж үзүүлдэг юм бэ? Дуудлагач юм уу? Эсвэл өөрөө очдөг юм уу? Дуудлагач уу? Аль аль нь ер нь сонголтууд байга. Аа бид хэдийн байлж байгаа болохоор ихэд хүнсний дөрөвдөгт л хүрэх юм. Одоо PCM болохын төв дээр. Засвар үйлчлэгтэй. Яг нэг 18 хүний бүлдүнтэй баг ажилладаг. Дуудлагаа гэл. Тэгэхээр зөвхөн танаас авсан одоо цахилгаан бараан дээр юм уу? Аль эсвэл хамаагүй зөв дуудлага өгөхөд өнөөдрийн ивентийн хувьд болохоор яг нэг даав нь өмнөхөөсөө л ерөөсөө ямарч компьютер байсан бол хаанаас ч авсан байж болох. Аль брендийн хэсэг тий. Тий. Ялгаа байхгүй компьютер л бол компьютер байж зөвлөгөө аваад оншлуулад тэг магадгүй нөгөө хүмүүстэйгээ харилцах хоорондоо солилцох гэдэг юм уу тэрийг явуул нэг ирэл гэж байгаа. Аа бидүүдийн өөртөө болгосоо өөртөө борлуулалтаар яг брендэд байгаач л өгдөг. Аа. Засвчлаг. Одоо ингэж болдог уу? За өөр дээр жишээ авъя л та тийм одоо миний ингээд зөөрийн компьютер ерөөхдөө бас хэрэглээд нэг 2 жил болж байгаа. Тэгээд
За би бас ингээд худалдан борлуулалтыг худалдаж тий. Тэгээ магадгүй тэр компьютерийг манай өөр нэг авахд одоо арай нэг удаан болсон ч гэсэн чанар арай муутсан ч гэх юм уу тий. Тэрэндээ засвар хийгээд тэгээ тэр дор худалдаа одоо зарж болох уу? Болно. Яг тэрэн дээр бид хэд бас бэлтгэл базалт хийгээд амжилтсан л ууш тэр. Одоо юу гэдэг 17-8 оноос хойш тий хүчин чадлаа сайжруулах шаардлагатай болчих юм бол тэндээ сайжруулж аваад тэгээд дараачийн хүнддээ хүлэгж өгөх маягаар тий. Тэгвэл айгүй том давад байна тий. Би чинь бас ингээл бас айгүй олон жил хэрэгэлсэн юм чинь бас ингээл хүн яриад байгаа муудц юм шууд зарах гэхээр бас ингээл санаа зовоод байгаа юм байна. Тэгэхээр тэрийг өнөөдөр үн төлбөргүй оншлуулж янзлуулан гутлаа шууд тэр дараа хөдлөж болох нь юм шүү дээ. Аа наач яста гоё. Яг одоо телевиз үзэж байгаа үзэгчтэй бас яг компьютера ер нь бол зарыг гэж бодож байл. Гэхдээ зөөрийн биш суурин компьютер өнөөдөр аваачаад засварчлалтанд өгч болох юм. Суурин дээр харин яг болно л доо. Болохгүй юм байхгүй. Хэвчлэн яг энэ нүдтэй юм нүтөх гэж заасан ч гэсэн. Аа яг өнөлтөргүйгээр одоо оншилт үйлчлэгнүүд нь л зөөр дэр байгаа юм байна. Гэхдээ яг суурингаа аваачаад тий зөриод очивол одоо боломжтой л гэсэн. Ялаа бүр компьютер л юм чинь. Тийм ээ. Худалдан борлуулах гэсэн тий. Аа одоо яг тийм постод би болгоцсон байгаа юу? Худалдан борлуулах гэдэг тэгээ засварих гэдэг тэгээ үздэг оншлохоо гэдэг тийм хөө тус тустай байгаа. Тий. Аа яг хобитэд болохоор аль алах нүү цогцоор нь шидэх гэд яг Мишель Экспогийнхаа гадна талд нь бас асрууд барьсан. Аа тэндээ шууд инженерүүд нь суугаад шууд үзлэг оншлогоо хийгээд тэгээ яаж сайжруулах боломжтой байна. Аа тэрийг манай одоо инженерүүд судалж авах хугацаанд тэгээ манай салбар дэлгүүр рүү ороод бас бараг бүтээгдэхүүн сонирхож байгаа хооронд нь манайх компьютерэнд бүрэн оншилсан эргээ гараад ирэхтэн за таны компьютер ийм байна аа гэд тэр алхамын юм гээд тийм мэдээлэл юм уу. За тэгвэл тухайн хүн одоо тухайн одоо өөрийнхөө компьютерийг хин нэгэнд борлуулчлаа. А дахиад тэр хүнд дахиад компьютер авах хэрэгцээ үүсэн шүү дээ тий. А тэрэн дээр та дахиад хуучин компьютер амар амуу шинэ компьютер амар амуу. А хэрвээ тий хэрвээ амар байвал одоо энд шууд тий манай хас одоо тий зээлийн нөхцлөөр бол шууд компьютер санал болох бүрэн боломжтой байгаа ч гэдэг юм уу. Тэнд нэг зээлийн эдийн засгийн зүг сууж байгаа. Тий хамт сууж байгаа. Шууд тэр дараа шууд шийдэд гаргаад өгөх бас боломжтой. PC бол яг худалдаалж байгаа бараанууд дээр л дандаа цоошин бүтээгдэхүүнүүд байгаа юу? Эсвэл бас өмнө хүмүүсийн хэрэгжилжсэн тийм нэг одоо second бараанууд байгаа юу? PC бол одоо яг зөвхөн шинэ бараа л зарсан. Яг өнөөдрийн ивент дээр. А тийм өнөөдөр ч гэсэн бидээ яг зөвхөн яг зөвшөөрөхөөр оруулж ирдэг бараа бүтээгдэхүүнүүдийг борлуулна. А харин нөгөө хэрэглэгчдэд олгож байгаа боломж нь хүмүүс тий хаанаас компьютер авах мэдэхгүй хин зараад байгаа мэддэхгүй тий тэрний яг ямар компьютер өөрөө яг нөгөө компьютер дотроо өөрөө шалгаад үзээд авахуд айгүй нөгөө мэдлэг жоохон тааруу тий тутуу байж магадгүй тийм учраас нөгөө худалдаж авах гэж байгаа компьютероо шууд инженерүүдээр өөрөө шалгуулаад за яг энэ компьютерийг би авах зүгээр юм уу тий юрн ал бол яг ямар ямар үзүүлэлттэй эд оны компьютер юм бэ гэх юм уу тийм надад шалгаад өгөөч надад шалгаад өгөөч гэж шууд инженерүүдээр шалгуулаад тгээ худалдаж авах боломжтой гэхээр бас арай жоох нэг ихтгэл даах үйс байх болов уу гэж бодож байгаа. За өнөөдөр бас инженер ирсэн байгаа дээр өдөгчтэй бас зөвлөхөө одоо асууж хүн зүйтэй болов гэж бодож байна. За зөөрийн компьютер дээр ер нь бид нар гаргадаг дийлэх алдаанууд юу байдаг бол одоо хадгалалтын дээр ч юм уу тий альва одоо програм дээр ч юм уу тэгвэл зөвлөх үү? Яг одоо сүүлийн үед л яг ерөнхийдөө ингэж болох юм а бидэд өөртөө монгол жоон шороод тос ихтэй байхгүй юу? Хураа шилхтэй. Тэгээ нөтбүүд мань одоо улам нэмгрээд идэх тий авч одоо авсаар нэмэн болоод идэх. Тэр чинийгээр бас буцаа шороод тос ч гэдэг юм уу? Хөргөлтийн систем жоон шороод тосоо таглах халд үсэж эхэлж. Тэрийг магадгүй нэг жилдээ хоёр жилдээ нэг цэвэрлүүлэх зарчилж байгаа. Магадгүй чиглэл орнох арай орох. Монголд бол хамаагүй өөр ажиллагдтай учраас шороо тос ихтэй гэдэг. Тэрийг нэг 2 жилдээ нэг хэлэхгүй зүгээр ялангуяа график карт та гэдэг тий. Тоглоом тоглолтог. Тэтгэр хүмүүсийнх бол заавал нэг 2 жилдээ цэвэрлэгээ заавал хийх хэрэгтэй гэж үздэг. Одоо зөөрийн компьютерийн доор сенс заавал тавих хэрэгтэй юу тавихгүй байх шаардлагатай. Би бол яг хэрэг үнийх сенс нэг ашиглаад байдаг. Манай хүн болохоор ингээд ашиглаж байгаа хуцтай бас сенсийг ингээд ажиллаад. Тэр хэрэглэнээс болоод ташгүй. Яг одоо өндөр ачааллуулаад ингэ сүүчтэй компьютер тий. Ачаал олон зэрэг юм хийгээд гүйцэтгэл өндөртэй ингээд аягүй их мэдлж байгаа бол компьютер мэдээж хаалт дүүсгэл тий заавал сенсийг тавиад. Тэгээ сенс чинь юу тий ноутбуктэр ч юм бол юм хэд батарейга хэмхэнд бол арай жижиг хэлбэрийн анхаарч төрөлтийн систем баг штэ. Тэрийг нь давхар дэмжиж л өгч байгаа гэсэн үг.
их ажилтаа үйдэ гэсэн үг. Хэрэгэлдэг хүмүүс байгаа. Би ч гэсэн хаяа бас хэрэгэлдэж штт. Яг оройтой юм хүмүүс хийж байгаа бол янгнэл унаач байна. Айгүй хэцүү. Заавал нөгөө сүнсээ зүг тавиад хажуу мажууд нь залгаж өгдөг. Аха. Тэнд тохиол байгаа. Аха. Тэгээ дээрэс нь бас нөгөө нэг апдейт бас ярьж өгөх хэрэгтэй баг тэ. Тэгээ апдейт одоо яг сүүлүүд шинэ гарсан компьютер юу гэдэг шинжилт айгүй хийдэг програм талаас. Тэрийг яг жоохон дутуу хийгээд байгаа харагддаг. Windows апдейт тий. Бид чинь компьютер хасаагаад үжил энэ тал нэг мэрчлэгч гэдэг чинь яасан дээр бас сайн мэдэхгүй. Апдейт хийгээрээ тий. Тэгээ нөгөөд нь хуралдаад тэгээ апдейт гэдэг чинь ерөөдөө юу гэдэг өмнөх алдаа байд юм уу? Асуудалтай фиксүүдийг засаж яналж явж байгаа гэсэн үг юм. Тэгээ хүмүүс бол апдейтээ бүр хаацсан ч хүмүүс байдаг. Яс энэ дээр нөгөөд нь компьютер хэн улам сайжруулж шинжилээд явж байгаа гэдэг юм. Зарим бүх хүн ч тусаа мэдэхгүй байх шиг байна. Тэр апдейтийг бол заавал уншуулж явах хэрэгтэй гэж зөвлөж байгаа гэдэг тул. Тэр Windows апдейт гэдэг тий. Юу нэг утас чинь ялгаа байхгүй гоо. Апдейтэл явдаг гэж байна. Хүмүүсийн ганц айдаг алдаа байдаг зүйл нь бас нөгөө апдейт уншуулаад тахаар бас одоо нөгөө өмнөхнүүд нь устгах. Бүх зүйлээ устгачихад байгаа гэж санаа зовоод өгдөг. Хамаагүй юм орлоос яхав гэж айгүй их боддог юм шиг байгаа. Яг апдейтийн хувьд бол тийм устгах гэж байхгүй шүү дээ. Аа. Тий. Тэгвэл ер нь бол апдейтийг тухай бүр нь хийх хэрэгтэй юм. Аа. Харин хурд юу гэхэд ингээл нэг жилээс 2 жил болоод ирэхэд ингээл хурд нь айгүйс хаарад идэв шүү дээ. Тэр яг юунаас болд юм бэ? Яг энийг бол тайлбарлахад 2018 онд авсан компьютер апдейтгээд одоо таны 2023 оны програм ашигладаг байхгүй. Аа. Гэтэл компьютер 2018 програм хангамж болон бусад ажил хэрэгцээ одоо зүгээр ингээд Facebook орсон ч тийм үү, social ч вэ, YouTube ч вэ, эдний чинь бүгд 2023 онд одоо хийгдэж байгаа софтвер байхгүй. Аа. Гэт компьютер маань 2018 магадгүй 2015 байгаад байхгүй. Тэгэхээр ялчгүй тогтох хөрөмжийн хувьд хойшоо суугаадах гэсэн. Тэгэд энэ нь бол хаалт болон гацал бус юм. Гэтэ ер нь бол 10 жилийн одоо энэ дунд ч юм уу ахлах ч юм уу ингээд хүмүүсд бол одоо яг 15 оны ч юм 18 оны зөөрийн компьютер суурин компьютерд бол зүгээр зүтдэг энэ алх ашиглахад. Гэтэ манад идэг суурин компьютер бол бүр ингээд өөр ингээд асах гэж удаа гэдэг юм бол тэрийг бүр асахаас ч бага захлах өрмөр бол болчихж байгаа байхгүй тий. Тэнгүү тиймэрхүү компьютерыг одоо яг яах вэ? Одоо хүчин чадлын нэмэх боломжтой бол нэмжил явна гэсэн үг. Тэрийг яалчгүй юм шиг юм. Боломжтой юу тий? Боломжтой. Суурин компьютер бол яг зөөврийн компьютер арай илүү боломж өндөртөө. Аа. Тий. Сайжруулах боломж нь хамаг илүү өргөн гэсэн үг юм уу та? Нэмэлт слотууд багтаамж авах боломж ихтэй. Ер нь ингээд засвар үйлчлэгэн дээр үн төлбөрийн хувьд онцлогооны одоо үн төлбөр одоо засварын хувьд үн төлбөр юм хэдий хавцаа ингэж байдаг бол тэр ойролцоогоор хэлвэл мэдээж яг үйлчлэгэнд яг тийм дүн байгаа байхalta та ихтэй одоо онцлог. Тэр нэг бас хайцсангүй л юм. А гэтээ ер нь бол бид хэдийн өөртөө бас нэг давуу тал ч гэдэг юм уу одоо бусдлагаас төсөлдөж юм шиг бус засвараас илүү ялгарх нь бас нэг давуу тал байгаа. Тэрнийг манайхаас өнөхөр авсан бол ой зүрийн онцлогоо гимтэл програм хангамж одоо наад зах нь систем гимтсэн тохиолдолд бид нэг тэндээ үн төлбөр аваад идэв үйлчлэг үзүүлчихдэг. Манайхаас авсан бол. А тийм гэж хэлсэн. Тэгээд нэг баталгаа хугацаанд дотроо л хаана л бол хаана очиод бас ингээд онцлогоо үзүүлэх нь хийгээд өчтдгийг хэлсэн шүү дээ, тий. Аа. Тэрнгэрээ давуу тал та. Одоо юу гэдэг бид хэч юм бол үйлчлэгээ гэхээс илүү хүмүүсийн асуудлыг гол нь шийдэх нь над чухал байгаа юм. А зарим газрын хувьд мэдээж компаниас бол болдог их өөртөө буруутаас олцоод ивэл гэж ярьдаг тийм. Гэж өөрөө буруутаа бол тодорхой хэмжээний төлбөр төлнө гэдэг нь бид нэр ой зүн жижиг баг хуцаатай юм дээр төлбөр нь хамаад байдаг гэсэн үг тийм. Өнөөдрийн одоо яг худалдах компьютеруудын хувьд юм хэдэн сэдэн төрний хооронд байгаа бол зөвхөн компьютер зат хэрнээр маань уу. Энэ сая 500-аас баг тэгэл тийш 10 хэдэн сая хүртэл байгаа баг. Тийм үү. Тий. Яг л нөгөө түрүүний ярьсан брэндэсээ дотоод брэндэс гадна брэнд чи өөрөө хөгжүүлдэж байгаа шүү дээ. Олон тийш. Үзүүлэлтээсээ амар. Үзүүлэлтээсээ амар. Үзүүлэлтээсээ амар. i3, i5, i7, i9 зэрэг нөгөө үзүүлэлт хэр байна тэрнээсээ амараад багтаамж болгон хүчин чадал те. Тэгээ хар драмаас амар байл өндөр. Тэгэл үзүүлэлт нэмэгдэж бүр айхтал үнэтэй болоод юм шиг те. Тэгээ маа хэрэглэгчд бас нөгөө нэг заримдаа худалт нэгэн тал худалдаа авч байгаа юм чинь үнэтэйг нь авчмаар байна те. Хүчин чадал өндөртэйг нь авчмаар байна гэд байдаг. А гэтэл нөгөө яг хэрэглэгчлээд бол шаардлагагүй. Хэрэглээнд бол шаардлагагүй байгаад байгаа хгүй тий. Магадгүй зөвөр өнөөдөр би офс дээр очиод тий офсын програмууд ашиглах гэж байгаа болвол тий тэр өндөр үнэтэй амар тий график карттай тий зөөрийн компьютер бол ямар шаардлагагүй болчиход байгаа. А тэгэхээр одоо нөгөө
10 жилийн хүүхдүүд болоо яг оюутан болж байгаа хүүхдүүд маань ч гэсэндээ авах гэж байгаа ноутбук яг өөрийнхөө хэрэглээнд харуулж бас сонгоосоо гэж бодож байна. Одоо залуу хүүхдүүд ч бас аягүй их тийм компьютер дээр тоглоом их тоглодог болсон тий. За тэр тоглоомууд нь бол мэдээж хүчин чадал шаардна мэдээж гацхгүй байх шаардлагатай ч гэдэм үү тий. Тиймэрхүү зүйлүүдтэй бас хэрэглээнд аягүй сайн тааруул сонгоосоо гэж боддیں۔ А тэрнээс яг үнтэйгийн сонгоод сайн байна гэдэг зүйл бол биш тий. Одоо нэг одоогийн залуус хэрэгцээг тодорхойлж яадаг тий. Яг одоо би яг ийм юм ажилуулмаар байна гэдэг програмын үсэнд нэгтэй болдог. Гэтэл сүүлийн залуучууд бас айхтар болсон мэл. Манайсээ илүү одоо юу гэдгийг би бол тэр програмыг хараагүй мэдэхгүй байдаг шүү дээ. Тэгэд Google дээр бичээд энэ програм маань одоо яг ямар хүчин чадалтай компьютер хамгийн багтаа ажиллах вэ гэдээ хайхдаг хэлж байгаа. Магадгүй тэг чи хамгийн зөв сонголт оо тий. Үзүүлэлтээ өөрөө гаргаж ирээд тухайн үзүүлэлтээ барьж очоод яг дэлгүүрээсээ хайгаад гаргаж байгаа. Өөрөө зүгээр өөр дээр зүгээр харахад ирчүүд нөгөө нэг илүү үзүүлэлт үзүүлэлт аягүй сайн мэддэг юм шиг санагдав. Би одоо жишээлбэл яг оюутан багтаа ямар ноутбук авах юм мэдэхгүй. Гэхдээ тэрийг ингээд бас ингээд хилээд өгчих юм байхгүй. Тэг зөвлөх гэсэн үү? Зөвлөх. Тийм яг ингээд зөвлөөд өгчих юм байхгүй. Тэг одоо ингээд ер нь бол яг хуу PC болоо нөгөө сүлийн одоо бараг 5 жил үргэлжлүүлж байгаа болохоо надад хамгийн таалагддаг зүйл нь зөвлөгөө нь аягүй таалагддаг. Одоо борлуулалтын болон бүх менежерүүд нь инженерүүд нь аягүй гоё зөвлөж өгдөг аягүй таалагддаг. Тийм болохоор бас одоо шинэ компьютер авах гэж байгаа хүүхэд залуучуудтай хэлэхэд бид нар ч бас их нэрлэхгүй шүү дээ. Очоод нөгөө мэдхгүй зүйл ингээ асууж чаддаггүй. Би бол ойтон багтай тийм байсан болохоор одоо л илүү нээлттэй болчихсон учраас яг мэдхгүй байгаа зүйлээ одоо тэр худалдаж байгаа борлуулалтын менежерээс маш сайн асуугаад хил амын сугалж асуу. Тэгээ өөрөө би яг ийм зүйлд энийг ашиглана гэ. Би яг тэр асуух гэсэн. Одоо бидний хувьд офис дээр ингээ байн одоо текст шивдэг ч юм уу өдөр тутмын ингээ офисын одоо айпад ашиглаж байгаа хүмүүсийн хувьд бол тийм айхтар үзүүл шаардахгүй дээ гэж яг асууя гэж бодож байсан. Тэгвэл яг л хэрэглээг л аягуулсан тодорхойлол очиход болох юм байна тий. За тэг маш их баярлалаа. Нэвтрүүлгийн цаг маань өндөрлөх төгсөн байна. Тэг өнөөдөр болон маргааш Мишель Экспо дээр одоо PC бол компьютерийн хөтөл бүр юм шиг өдөрлөг болж байгаа юм байна. Тэгээд хичээлийн шинжилгээ тохиолдол олон биш олон гой урамшуулал байгаа юм байна. Өнөөдөр бас хідэс хідэн цагийн хооронд яг хаана вэ гэдгийг ахиж мэдээлэл өгөөд нэвтрүүлгийг өндөрлөе. За окей. Мишель Экспо яг Мишель Экспороо ордгийн үүдэнд нь яг бисмолын салбар байдаг байгаа. Яг тэнд өнөөдөр болон маргааш буюу 26-27 оны өдрүүдэд 11-18 цагийн хооронд бол яг энэ хүү ивент маань бол болно. Тэгээд та өнөөдөр өөрийнхөө зөврийн компьютерийг засуулах, оншлуулах, зөвлөгөө авахыг хүсэж байх юм бол Мишель салбарыг зориороо гэж хэлмээр байна. Мөн дээрээс нь та өөрийн хуучин зөврийн компьютероо хэн нэгэнд борлуулахыг эсвэл хуучин компьютер авахыг хүсэж байгаа бол та өнөөдөр болон маргааш манай салбар дээр ирээсэй гэж хүсэж байна. Тийм яг одоо саний back to school гэдэг чинь тийм. За тийчэн бол одоо орон даяар орон даяар. Аа орон даяар. Аа орон бүх газар очиж. Манайх одоо 30 гаруй салбартай. Тэгээд аль салбар дээр очисон энэ хүү одоо урамшууллаар бүтэцтэй авах боломжтой гэсэн. За бол хотод биш орон нутгийн бүх салбартаа айн бүддэд дүндэг гэсэн үг тийм. Аа. Тэгээд бас онлайн үйлчилгээ маш сайн санагддаг. Facebook дээр ер нь бол хариуг маш хурдан өгдөг. Тэгээд тийм болохоор пейжээр нь бас та бүхэн маань PC Mall гэдээ ороод сонирхоо бүх мэдээлэлээ бас авах боломжтой юм билээ шүү. А тэгвэл ингэж болох уу? Орон нутгаас баг програмын нэг алдаа гарчихсан байгаа. Тэгээд тэрийг ингээд зургийн дардаг ч юм уу зүгээр ингээд явуулаад энэ дээр яах вэ гэдэг тийм. Онлайн зөвлөгөө маягаар тэгээс тусгай програм ашиглаад ремоттер ажиллаж үүдэх байхгүй. Нөгөө нь яг интернет ажиллах юм бол одоо интернет бол хаасаг байгаад байна шүү дээ. Тэгмэл компьютерийн интернет очлох бид нэр эндээс хаанаас ч хамаагүй хандаад алтаа мат гэж зөвлөгөө өгсөн. Тэгээд ингэж одоо явж байгаа. Тэдэг орон нутгаар ингэж тархсан л байгаа юм чи тээ. Тэгээд бүх хэрэгтэл хүч өөрчлөлт хийх бодно л тоо. За маш их баярлалаа. Техник технологийн одоо энэ 900-д бас дэлхийн топ брэндүүдийн одоо шилдэг чанартай бүтээгч нэг оруулж ирдэг танай хамт олон маш их баярлалаа. Тэгээд бас хамгийн их баярлагдсан зүйл бол соёл урлагийг үргэлж дэмждэгт маш их баярлалаа. Маш ойрын хамтын ажиллагаатай. Тэгээд өнгөрсөн 7 хоногт бас Мишель Экспо дээр яг пенсний өдрлөг болсон, их гоё өдрлөг болсон байгаа. Манай намайг шок зураач цогтойр ах манаас энэ өдрлөгтэр олон гоё зүйл болж байгаа гэдэг бас өөрөө сошиалцаараа дамжуулж ирсэн. Гэх мэдчлэн ер нь шинэ залуу артистууд гээд соёл урлагт оруулж дэмжиж ажилтгад маш их баярлалаа. Өнөөдөр өдрлөгт нь амжилт хүсье. За баярлалаа. Хамт тусаг зүгт та бүхэндээ баярлалаа. Илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах хэрэгсэх юм бол доовар гарч байгаа утасаарх холбогдорой. Эсвэл PC Mall-ийн пэйж руу ороод та бүхэн маань мэдээлэх боломжтой шүү. Тэгээд өнөөдрийг сайхан өнгөрүүлээрэ. Сониноос гэвэл өнөөдрөөс эхлэн дугаарыг хязгаарлалт яг Улаанбаатар хотод аяар эхэлсэн байгаа. Тэгээд өнөөдөр тэгш
дугаартай машинууд явах юм билий шүү. Тэгээ замын цагаа нэлээ их байсан шүү. Тийм болохоор яг сондроо дугаартай машинууд авах юм бол машин авалт тэгээд одоо цагаа гарчсан маш сайхан байна. Тэгээ та бүхэн манас өнөөдрийнхөө дугаарыг заарлтыг бид юм хартаа гэж хэлий. Тэгээд өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай.